Улс төрчиж байгаа учраас би бас улс төрчиж хариулъя. Яг боддоор хөгжлийн банк ямар байдалтай болцсон байлаа. Энэ Эрдэнэтийн 49 за одоо энэ саяны яригадаад байгаа энэ стратегийн ордууд ямар үед хэний гараар ороод юу болчлоо. Энэ байдлыг зэгцлэхэд нэлээдгүй хугацаа орсон. Би нэг ярихгүй л яваад байгаа. Одоо энэ стратегийн ордууд орж ирэх энэ материалуудаас тэгээд өөрсдийнхөө хийсэн зүйлийг сайн харна үз. Гэхдээ би өөртөө ч юм ярихгүй. Цаан чинь үг хэлүүлээд байгаа. Тэр нэг хитэн нөхдүүдтэй чинь би байр сууриасаа нэг их хазаахгүй. Сүүлийн 20 гаруй жил бандан зураад Монгол улсын өмч өвчлөлийг хідэн ордтой аваад будаа болгоцсон байгаа зүйл удахгүй энэ материалаар орж ирнэ. Ийм зүйл дээр залуу хүн байж битгий нэг тийм хүний өмнөөс хачаач юм яриад заяа.